Америкийн Нэгдсэн Улсын Аризона муж улсын Гранд Каньон гэдэг агуу их хавцал дээр ирсэн байна. Их хавцал бол доошгоо нэг хамгийн доод талын цэг бол 2 км 2000 метрийн доор байд юм байна. За, энэ хавцлын дундуур бол Колорадо гээд гол урсдаг юм байна. Гол бол хэдэн сая жил ингэж урсаад бас энэ их олон сая тонн элсийг бол одоо ингээд далайраа хөргөж өгсөн тийм онцлог түүхтэй. Хэдэн сая жилийн өмнө бол хүн амьдарч байсан. Уугуул индианчууд амьдарч байсан тийм нутаг юм байна. Тэгээд ийм сайхан одоо газар хүрэлцэж ирээд Аризонагийн цөл дээр, за тэгээд Grand Canyon гэдэг их хавцлын өмнөд хэсгээс нь та бүхэнд танилцуулж байна. Бас их гоё юм байна. Та бүхэн бас энд үрж ирж зочлоорой гэж урья. Энэ хавцал дээрээс оюутан залуучууд дүү нартаа зориулж бас аз хямар хүсэн ерөөе. Тэгээд энэ хавцалд хүрж ирэхэд бол манай тэтгэлэгтэй суръя цэг мн гэдэг платформ бол бас ингээд дэмжиж ажиллаж байгаа. Манай энэ платформд бол тэтгэлгийн талаарх бүх мэдээллүүд, мэргэжлээ сонгох, олон улсын бүх улс орнуудын тэтгэлгүүдийн талаарх мэдээллүүд багтсан байгаа. Суръя цэг мн зочлоорой.